Оюун зүйн төлөөлөгчтэй санал нэг байна. Эсэргүүцэж Конопо дараа дараа дийлсэнгүй. Тэгээ одоо эргээл тодруулах юм байна. За, одоо би энэ газар зохион байгуулалтын төлөвлөгөө хэлэлцэж байгаатай холбоотой Баянгол дүүрэгт байдаг нэг газрыг маш тодорхой асууя. Энийг нийслэлийн газрын албаны дарга, хот төлөвлөлтийн дарга хоёроос асууя. За, манай Баянгол дүүргийн 18 дугаар хороонд хүүхдийн готок гээд нэг газар байгаа. Энэ газар эзэнтэй эзэнгүй нь мэдэгдэхгүй маш олон жил нэг тиймэрхүү хүүхдийн аюулгүй байдал, одоо иргэдийн амьдрах орчинд таагүй ийм нэг тийм сонин өнгө үзэмжгүй газар байгаад байгаа. Энэ ямар хүний эзэмшилд байдгийн бэ? Хэрвээ энэ эзэмшилд байдаг бол ямар төлөвлөлт хийгдсэн байгаа вэ? Хэрвээ энэ эзэн бийгүй байвал энийг одоо цуцалдаг юм уу? Яадгийн энэ ногоон байгууламж иргэдэд ээлтэй ийм орчин бүрдүүлэхэд анхаарч ажиллаж өгөөч ээ гэдэг ийм одоо саналыг ч тавьж энэ асуултыг эхлээд асууя. Энэ эргэн тойрон тэр хашаа сарав чинь нэг тийм нэг хэсэг нь модон, нэг хэсэг нь төмөр. За, энэ төмөр нь ийш тийшээ сарааж арзайгаад унтсан. Яг нэг ийм эзэнгүй газар байгаа. Манай яг одоо дүүргийн бараг төв хэсэг гэж хэлж болохоор ийм газар байдаг. Тэгэхээр энэ газрын талаар маш тодорхой мэдээллийг өгөөч ээ гэдэг ийм асуултыг асууж байна. За, газар зохион байгуулалтын алба, Мөнхбаатар дарга хариулъя. 1 2 1 2. За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Сэнжүдмаа төлөөлөгчийн асуултанд хариулъя. За, Баянгол дүүргийн 18 дугаар хороо байрлах саяны тэр Коток бол бяцхан бэлэгтхүү спорт клуб гэдэг нэр дээр нийслэлийн засаг даргын 2022 оны А 1359 гээд захирамжаар 3996 метр квадрат газрыг эзэмшдэг байгаа. За, дээрх компани дээр бол манай албаны зүгээс бол холбогдох хуулийн дагуу сонсох ажиллагааны мэдэгдлийг бол энэ жил бас хүргүүлэн ажилласан байгаа. За, дээрээс нь бас таны гаргасан шаардлагын дагуу бас дахин ажиллагаа хийе гэж одоо хэлье. Тодруулж асуух Сэнжүдмаа төлөөлөгч, тодруулга 1 минут. За, энэ бэлэгтхүү гээд энэ одоо ямар эзэнтэй ямар хүн байдаг юм бол 2024 он 22 онд өгсөн юм байна те. Тэгэхээр Сэнжүдмаа төлөөлөгчийн микрофон. Байна. Яг энэ одоо эзэмшиж байгаа газрын нь мэдээллийг өгөөд тэгээд тэр тодруулаад тэр нөгөө мэдэгдэл энэ тэр өгсөн зүйлээ хариулчаарай гэж хариултаар өгчөөрэй гэж хүсье. А хот төлөвлөлтөөр тэгвэл юм байхгүй гэж ойлгож болох уу? Хариулах юм байгаа юу? Байхгүй юм. За. Хот төлөвлөлтөөс хариулах юм уу? Баярсайхан дарга. Хот төлөвлөлтөөс юм байгаа юм уу? За, Баярсайхан дарга. Нэг. За, Сэнжүдмаа төлөөлөгчийн асуултанд хариулъя. 18 дугаар хороо Баянгол дүүргийн 18 дугаар хороо хуучин бол татварын газар байсны хойно мөсөн хөтө манайх дээр бол одоо манай ий барилгын одоо дотоод сүлжээн дээр бол энд ямар нэгэн А даалгавар юу байхгүй. Загвар зургийн одоо хүсэлт өгсөн тийм мэдээлэл байхгүй.